Come in to my world. I've got to show. Та та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Намааг Ука Төмөр гэдэг. Хэд хоногийн өмнө би хаврынхаа их цэвэрлэгээ гэртээ хийж байгаад нэх гоё үнэртэй ганган туузаар орогцсон тийм лаа болсон. Тэгээ нөгөө лаага сайхан үнэрчээд буцаагаа далд хийх гэсэн хүүе би ягаад нэрний энэ лааг асаахгүй байна вэ гэж өөрөөсөө асуусан. А тэгээд энэ лааг одоогоос бараг 2 жилийн өмнө миний таньдаг хүн надад бэлгэнд өгсөн байгаа юм. А тэгээд сайхан тайван амрах тийм нөхцөл бүрдсэн өдөр асаан эсвэл онцгой тийм тэмдэглэгчтэй өдөр гарч ирэхээр асаан гэж бодоод цаашаа далд хийсэн байгаа юм. Түүнээс хойш бараг 2 жил өнгөрсөн. Тэр сайхан амрах боломж нь гарч ирээгүй ч юм уу. Эсвэл нөгөө тэр онцгой тэмдэглэгч өдөр гарч ирсэн ч гэсэн нөгөө лаа байгаагаа таг марцсан байгаа. Тэгээд би заа зим лаатай адилхан өвшө өөр юу байна вэ гэж бодоод гэртээ нэгжлэг хийж эхэлсэн. Тэгээд бал олж байгаа юм. Тэр балыг би одоогоос 10 жилийн өмнө өөрөө өөртөө худалдаж авч ирсэн. Яагаад гэвэл тэр үед би офисын ажилд орох юмсан гэж боддог байсан. Тэгээд гоё офисын ажилд орохоор тэр балаараа бичнэ гэж бодоод худалдаж авч ирсэн. Тэрнээс хойш бараг 10 жил өнгөрсөн. Би офисын ажилд хизээч ороогүй. Гэвч одоо би бал маш их хэрэгэлдэг. Нөгөө зарим тохиолдолд бал хайгаад олдохгүй ч юм уу эсвэл бал гарахгүй тийм бэрхшээлүүд гардаг. Тэгтэл надад тэр гоё сайхан бал байсаар хахад чинь би түүнийгээ хэрэгжилж чадахгүй өөрөөсөө нууцсан байх жишээтэй. Тэгээд яг энэ бал сааны айдл өшөө юу байна гэд хайсан чинь саван гарч ирж байгаа юм, гутал гарч ирж байгаа юм, гоёлтой өмснө гэд худалдаж авсан хэд хэдэн даашинзууд хүртэл гарч ирж байгаа. Тэгээ би өөрөөсөө асуулаа да яагаад би ийм гой гой чамгийн өмнөд худалдаа авчаад түүнийгээ хэрэглэж чадахгүй ингээ хатглаад идэх юм болоо гэд. Тэгээ дээд ийм дүнэлтэнд хүрч байгаа юм. Түүнийгээ би одоо хэлдэг. Баг байхад миний хамгийн их бэлэг авдаг үе бол шинэ жилээсэн. Шинэ жилдэр нэгэн бэлэг авна. Тэгээ бэлгэнд ихэвчлэн чихэр ирдэг байсан тэр үед. Тэгээ нөгөө бэлгэнд авсан чихрээ бүгдийг нь гаргаж ирж хагаад гой мухагаар нь бүгдийг нь ялгадаг байсан. Тэгээ хамгийн түрүүнд муухай амт муутаач гэдэг юм уу, цаас нь муухай харагдах ч гэдэг юм уу, эсвэл илбэг тохиолдог 11-20-ийн болор гэх мэтчлэн чихрүүдээс эхэлж идэн. Тэрний дараагаар чүмөгтэй чихрээд нь тэрний дараагаар 9 чихрүүдээд нь тэгээ хамгийн сүлд нь хамгийн үнэтэй хамгийн чамаа хамгийн амттай гэх 24-ийн 30-ийн чихр болох сарлаг унаг чихрүүд дээр хүрдэг. Нөгөө энэ гоё чихрээ идэж чадахгүй. Яагаад гэвэл идэх гэхээр нөгөө хамаг гоё сэтгэл догдолсон тийм сайхан гоё мэдрэмж маань байхгүй болчиход байгаа юм шиг санагддаг байсан учраас нөгөө гоё чихрээ идэхгүй хатгардаг байсан. Тэгээ энэ байдлыг жилийн жил давтсараа байгаад нөгөө гоё чамин юмыг хэрэглэж чадахгүй тийм хатгардаг дадал зуршилтаа болсон юм байна гэдэг тийм дүгнэлтэнд хүрсэн. Тэгээд энэ хоёр талдаа сайнч тал бие мууч тал бие. Сайн тал нь юу вэ гэвэл бид юмнда гамтай мөн мөнгө төгрөгө хаа хамаагүй юмнд өрөхгүй түүнийг хадгалах тийм зуршилтаа болж байхад муу тал нь юу вэ гэвэл нөгөө өөрт байгаа гоё чамин тийм зүлүүдийг хэрэглэж чадахгүй хатглаад түүнээсээ тухайн үед тийм сэтгэлийн ханамж авч чадахгүй байдгийн байна гэдэг тийм дүгнэлтэнд хүрч байгаа юм. Тэгээд тэр дүгнэлтэнд хүрснийхаа дараагаар би шууд лаага асааж эхэлж байгаа юм. Балаа пера бичиж эхэлж байгаа савнгаа бааны өрөөнд оруулж тавьж байгаа нөгөө гоё ганган хувцаа гаргаж ирж байгаа юм. Тэгээд ер нь юу боллоо гэж яалаа гэж ингээ хатглаад байх уу? Одоо хэрэглэж эхлэе гэж бодоод нөгөө гоё хувцаа хэрэглэх гэсэн чинь нэг л болж өгдөггүй. Яагаад гэвэл тэнд нөгөө гоё л өмсөх учраас ямар ч тийм энгийн өдр өмсөж явах гэхээр айгүй үгүй санагдаад. Тэгээд надад юу бодогдсон бэ гэвэл бид угаасаа хичээ өгөхөө мэдхгүй, хэр удаан амьдрахаа мэдхгүй. Тиймээс бид өдр болгоно те амьд сэрүүн амьсгалж байгаа чинь ерөөсөө онцгой тэмдэглэгчтэй өдр юм байна шүү дээ. Өдр болгоно чинь ерөөсөө маш тэмдэглэгчтэй ад завшаантай өдр байдаг юм байна. Тийм болохоор ягаад тэр гой ганган хувцас өдр болгон өмсөж болохгүй гэж түүнийгээ тэмдэглээд өмсөе гэвэл гэж бодоод өмсөж эхэлж байгаа юм. Тэгээд яг үүний адил зарим нэг маань зарим тохиолдолд өөрийнхөө тэг хүссэн мөрөөдлийнхээ тэр ажилд орж хагаад амжилтанд гаргая гэж бодоод хүлээгээд байдаг. Тэгтэл яг одоо энэ хугацаанд энэ хийж байгаа ажилда хийж байгаа зүйлдээ амжилт гарах боломж байсаар байхад чинь ягаад заавал тэр хүссэн ажилда хүссэн мөрөөдлийнхээ ажилд орж байгаад амжилт гаргана гэж хүлээх гэж тийм ээ. Зарим тохиолдолд бид заяаныхаа хантаа учирч хагаад хамаг хайраа зориулна гэж бодчдаг. Тэгтэл ягаад тэр өөрт байгаа хайрыг яг одоо бусдад түгэж зориулж болохгүй гэж.
Тиймээс өнөөдрөөс эхлээд тэ өөрт байгаа тэр чамин гоё зүйлүүд юу вэ? Түүнийгээ хэрглэж өмсөж идэлж эхлэх нь зүйтэй юм байна. Өнөөдрөөс эхлээд яг одоо энэ мөчт тэ өөрт ямар амжилтанд хүрэх зан чанар чадваруудтай түүнийгээ эзэмшиж эхлэх, хэрглэж эхэж, ашиглаж эхлэх нь зүйтэй юм байна. Аа яг одоо энэ мөчт өөрт байгаа тэр хайр юу вэ? Тэрийг бүх хүмүүстээ тэ бусдад өгөх боломжтой хэн байна? Тэр бүгдэд зориулж байх нь зөв юм байна гэдэг тийм бодолтой надад төрсэн. Тиймээс өнөөдрөөс эхлээд өөрт байгаа хайр, өөрт байгаа тэр амжилтанд хүрэх зан чанар чадварууд, өөрт байгаа тэр чамин сайхан зүйлүүдээ хэрэгж ашиглаж эхэлсэн зүг юм байна найзуудаа. Тэгэхээр та бүхэнд амжилт хүсье. Дараагийн видео бичлэг хүртэл баяртай.